За цусны донорын тухай хуулийн төсөл болон үүнтэй хамт өргөмөдүүлж байгаа хуулийн төслийг үл дэмжиж байгаа. Энэ бол одоо маш буянтай хүний амь аврах энэрэнгүй их сайхан хуулиа гэж ингэж үзэж байгаа. За мэдээж өмнөх хариулт асуултууд дээр олон зүйлийг мэдэж олгож авсан. Энэ орон нутаг хот хоорондын зам их ачаалттай байгаа замуудыг дагсан сум суурин газруудад энэ цус цуглуулах үйл ажиллагаа ер нь ямар байдгийг мөлөө нэгтгэл. Хоёрдугаар түүнийг хадгалах стандарт нь олон улсын горим шаардлагад хангагдсан байдгүй үгүй юу гэж. За цаашлбал бүр хилийн бүс нутаг бомб газруудад энэ хүнд тээврийн машин унаа их явдаг. Энэ хот хоорондын замд бол хурд хэтрүүлснээс бас маш хэцүү том аваарууд гардаг. За орон нутагт бас аймаг одон удирдах яхад бол автобус хүн олноороо явж байгаа тээврийн хэрэгсэл ачааны машинтай мөргөлдөгч гэдэг юм уу. Ийм нөхцөл байдлууд бол бий болдог. Ингэхэд сум суурин газрууд энэ хот хоорондын замыг дагсан, бомбын замыг дагсан ийм бэлтгэц нөөцөл маш муу байдаг. За бэлтгэц нөөц нь донор нь байдгийм ах гэд тэрийг хадгалах стандартын шаардлага хангах ийм найдвартай нөхцөл байдлыг хангах тал дээр энд бодлого нь энэ хуулинд яаж сууж өгсөн бэ? Энийг дэмжих механизм нь юу вэ гэсэн ийм нэг зүйлийг хэлмээр байгаа юм. За дээр нь мэдээж маш олон хүмүүс донор, хүнд донор энэ зүйлийг хийж олон хүний амь нас авардаг. Залуу доноруудыг бэлтгэх, залуу хөөхт ахуйгаасаа энэ донор болох хүсэл эрмэлзлийг төрүүлэх, энэ үзэл санааг хүүхдүүд төрүүлэхэд боломж нь энэ хуулинд яаж суусан байдгийг юм лээ. Жишээ нь бид бүхэн бол оюутан байхдаа энэ цусны донорыг бол маш олон удаа өгж ирсэн. Бидний үеийнхэн бол тэр үйл ажиллагаанд бол их хамрагдж ирсэн. Тэгээд тэр үедээ бол бас нэг хоолунд идээд бас нэг 5-3 төгрөг аваад за мөн урамшил өнтер ингэж авдаг байсан. Тэгэхээр энэ оюутан залуучууд залуу үеийг мөн цэрэг айрамд ажиллаж байгаа хүмүүс гэдэг ингээ бие балдар сайтай эрүүл энэ донорыг илүү өргөтгөхөд нөхцөл байдал нь энэ хуулинд яаж суусан байдал байгаа гэсэн энэ асуудлууд бас хариулт авъя гэж ингэж бодож байна. Ингээ энэ хуулийг бол бас хурдан баталж үйл ажиллагаанд нь оруулах нь зүйтэй гэж ингэж үзэж байна. За баярлалаа. За улсын их хурлын гишүүний асуултанд ажлыг хариулъя. 4-р микрофон. Бацзүр гишүүний асуултанд хариулъя. Бацзүр гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн яам Эрдэнэ 2. За сум суурин газрууд дээр бид нар 21 аймаг 4 томоохон нэгдсэн эмхтэй сумдууд дээр цус цуглуулах төвүүд ингэж байгуулагдаж ажиллаж байгаа. За ялангуяа 2025 онд бид нар замын үд сумн дээр бол бас энэ эрүүл мэндийн яамнаас барьж байгаа бодлогын хүрээнд дээр бол цус цуглуулах ийм төвийг байгуулсан байж байгаа. Цусны үйлдвэрлэлийн цусны салбар төвийг. Энэ цаашдаа бол бид нар бас баруун бүс дээрээ бас нэг ийм төв байгуулах ийм боломжтой юм байна. Ялангуяа ховдын булган сум дээр гэдэг байдлаар ингэж тооцоож хүний нөөцийг бэлтгэж бас ингэж явж байгаа. За зарим нэг хүн ам төвлөрсөн тухайлбал өмнө говь гэдэг юм уу ийм аймагуд дээр бол үнэхээр таны гарч байгаа саяны ярьж байгаа ийм асуудлууд бас гарах ийм зүйлүүд бас байдаг. За тэгэхээр энэ дээр бол бид нар яаж байгаа гэхээр ер нь явуулын хэлбэрээр цус цуглуулж тэнд байнгын доонуудыг цусаа өгж байгаа энэ доонуудын бас бүртгэлийн санг баяжуулах ажлуудыг бас бодлогын хүрээнд бол жил болгон зохион байгуулж ингэж явдаг байж байгаа. Өөрөөр хэлбэл алсын цус явуулыг зохион байгуулдаг. За цуссан бүтээгдэхүүний нэг онцлог бол цуглуулчаад тодорхой хугацааны дараа ингээд хугацаанд дуусчдаг. Тухайлбал ялтсан бүтээгдэхүүнийг бол ерөөсөө 3-аас 7 хоногт хадгалах боломжтой. Хадгалах нөхцлөөс хамаарат. За улаан эсийн бүтээгдэхүүнийг бид нар 42 хоногоос дээш хадгалж болдгоо дэлхийн нийтээр. За мөн сэвэнгийн бүтээгдэхүүнийг бол урт хугацаанд хадгалахын боломжууд байгаа. Тэгэхээр аймагуд дээр бол сэвэнгийн бүтээгдэхүүний яг саяны яаралтай үеийн нөөц бол байгаа. Яг олон хүнийг амарсан гамшигын үеийн нөөц гэвэл бас тустай асуудал болдог. Энэ дээр бол бид нар бас хадгалтын хүчин чадал бол яг гамшигын үеийн нөөцөөрөө тооцоход бол харьцангуй бас хангалтгүй
ингэж одоо хэлж болно. Ер нь Азийн хөгжлийн банкны эрүүл мэндийг дэмжих хөтөлбөр 5-ын хүрээн дээр цус элбэг судлалын үндэсний төв болон орон нутгийн цусны салбар төвүүдийг бол бүгдийг иж бүрэн цус цуглуулах, шинжлэх, хадгалах, тээвэрлэх яг одоо олон улсын стандартад нийцсэн ийм одоо хэрэгслүүдээр ингэж бүрэн хангасан байгаа. Тэрнээс гадна одоо тухайн одоо байрлаж байгаа байруудын бол одоо стандартын дагуу яг зөв урсгал чиглэлийн дагууд нь ингэж одоо засварлаж хийсэн. Өөрөөр хэлбэл бас энэ дээр бол нэлээд одоо бэхжиж чадсан гэдгийг бас энэ дээр энд одоо хэлхийг хүсэж байна. За энэ юуны хичээлийн хөтөлбөр дээр одоо бас өөрсдөө оруулах асуудыг бол хуулийн төсөл дээр бол явж ирсэн. Гэхдээ боловсролын тухай хууль дээр зааж өгснөөр энэ хуулийн дээр одоо бас одоо заасан байдлаар зохицуулна гэдэг ийм байдлаар хөтөлбөрийн өөрчлөлтийг бол зохицуулна гэдэг ийм заалт орсон байгаа учраас бид нар бас яг энэ дээр одоо бага наснаас нь одоо ирээдүйн доонуудыг бэлтгэхийн эрүүл мэндийн тухай хичээл дээр гэдэг юм оруулах хөтөлбөр дээр өөрсдөө оруулах асуудал бол энэ одоо хууль дээр одоо ажлын хэсгийн одоо явц дээр хасагдсан ийм байгаа. Залуучуудын цосоо хандлага бол сүүлийн жилүүдээр маш их нэмэгдэж байгаа. Бидний гаргаж байгаа статистик тоо баримтаар ингээд аваад үзвэл 10 жилийн одоо өмнөхтэй ингээд харьцуулж үзвэл энэ тоо бол даруй 15-аас 18% ийм өссөн ийм бас сайн үзүүлэлт бол байгаа.